Та бүхэндээ хүссэн үедээ хүссэн киногоо дуу дүрсний өндөр чанартайгаар, Монгол дуу оруулалттайгаар хүлээн авч үзэх боломжтой DDish кино сан үйлчилгээг танилцуулж байна. DDish кино сан шинэ үйлчилгээг интернетэд холбогддог флаш диск дэмждэг шинэ загварын хүлээн авах төхөөрөмжөөр хүлээн авах боломжтой. Одоо та бүхэндээ DDish кино сангаас хэрхэн кино контент түрээсэлж үзэх зааврыг хүргэе. Нэгдүгээрт, та интернет холбогддог флаш диск дэмждэг шинэ хүлээн авагч төхөөрөмжтэй байх. Хоёрдугаарт, 32 ГБ-аас дээш багтаамжтай флаш диск эсвэл зөөврийн хард дискийг хүлээн авагчдаа залгасан байхад хангалттай. Кино сан хэрхэн бүрдлэх вэ? DDish кино санд өдөр бүр хамгийн шинэ шилдэг 2-оос 3 кино контентууд нэмэгдэнэ. Таны төхөөрөмждөө залгасан флаш дискний багтаамжнаас хамааран кино хуулагдаж явсаар багтаамж дүүрэх үед хамгийн эхэнд хуулагдсан кино устж, таны кино сан шинэчлэгдэх болно. Та бүхэндээ хоёрхан зүйлийг сануулъя. Кино контентууд нь таныг зурагтаа үзээгүй байх үед хуулагдах тул та орой унтах болон зурагтаа үзээгүй үедээ хүлээн авагчаа залгуураар нь биш, удирдлагаар нь унтрааж орхиорой. Хүлээн авагч төхөөрөмжийн улаан гэрэл асаалттай байх ёстойг анхаараарай. Мөн флаш диск төхөөрөмжинд байнга залгаатай байх шаардлагатай. Хэрэв флаш дискийг өөр компьютер юм уу хүлээн авагчид холбовол тухайн флаш диск доторх бүх кино контентууд устдах болно. Одоо харин та бүхэндээ DDish кино сангаас хэрхэн кино контент түрээсэлж үзэх зааврыг танилцуулъя. DDish кино сан цэсэнд нэвтэрсний дараа үзэхийг хүссэн киногоо сонгоод удирдлагынхаа OK товчлуурыг дарахад тухайн киноны танилцуулга, трейлер, үнэ, код зэрэг мэдээлэл бүхий цонх гарч ирнэ. Хэрэв та хүлээн авагчаа интернетэд холбосон бол мессеж бичихгүйгээр шууд удирдлагаараа түрээслэх гэсэн сонголтыг дарж нууц үг хэсэгт тэг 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 гэж оруулан илүү хялбар аргаар түрээслэх боломжтой. Харин та хүлээн авагчаа интернетэд холбоогүй бол DDish-ийн админ дугаараасаа 13 98 98 дугаарт кино гэж бичээд киноны кодыг бичээд нууц кодоо бичиж илгээн тухайн киног түрээслэх юм. Ингээд түрээсэлсэн киногоо 72 цагийн дотор хэдэн ч удаа давтаж үзэх боломжтойг дуулгахад таатай байна. DDish-ийн хэрэглэгч таныг Холливуд, Монгол, Солонгосын албан ёсны эрхтэй шинэ шилдэг кино контентын өргөн сан хүлээж байна.